тэгээ багш нь юу хэлэх гэж байгаа юм гэхээр эхлээд шонхоргоогоо танилцуулъя. Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэгийн Ахмад гишүүн, Дундгой аймгийн утга зохиолын нэгдлийн гишүүн. За тэгээ шагналаа та өөрөө цал гуншингаа чөлөө зохиолчдын гишүүн, Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэгийн ган үзэгтэн шагналтай. За тэгээ нас бол тоог нь яг 80 хэдийнэ хэвийцсэн. Би 85 таа. За 85 өөрөө хэлж болно тийм. Тэгээ яг хүн өөрөө сонирхсан юм бол одоо ч гэсэн судлага гарган хөөцөлдөөд энэ жил бол Заваа дамжийн тухай нэг Заваа дамжийн яруу найрч байсан учраас би бас Заваа дамжийн тухай бүрэн амжилтыг харуулсан одоо 350 мөр шүлэгтэй 50 батг 1400 мөр шүлэгтэй шүлэгсэн тууж одоо бичлээ. Одоо бичээ байж ш 85 мөртэй. Утай гүмбэн утаа гацаач гүмбэн гэж гүмбэн хийж татсан. Тэгээд тэр ээжэнд байгаа хээгүн хийгээд энэ хит хоёрхан хийж татсан байна. Тэгээд хийж очихдоо Монголын тухай бичсэн, Монголын түүхийн тухай бодсон олон ном одоо олж авсан. Зарим нь бэлгэлсэн хүмүүс, зарим нь өөрөө бодож авсан, зарим одоо ганцхан номоос нь Монголын түүхийн тухай тодтолж хийж ирсэн юм байдаг. Тэгээд буцаж ирээд уртайдаг эргээд ирсэн чинь уртайхан за та бол одоо яданд маш их тус боллоо. Манай одоо олон сургуулийг нээж өглөө. Одоо яднаас одоо танд одоо хариу барих юм одоо юу вэ гэсэн. Одоо би хоёр юм авна да. Нэгдүгээр дандны зохистой юуны тоолыг тэр яруу нэгэн онц байдагтай би өөрөө шүлэг үчих тартай хүн гэсэн. Хоёрдугаарт нь манай нутагт бол одоо байсгаад ганц болдог. Тийм учраас дээрээс энэ уулын савдаг усын тустай хайцгаар сурна гэж. Тэгээд одоо тэндээ 6 сар болж тэр нь суралцахын зэрэгцээгээр мөн одоо сансрит төвд хэлний одоо найрлага орчуулгын бас их сайн суралцсан юм байдаг. Тэгээ нутагтаа ирээд мөн одоо Гонгол цайсан татсандаа багшилж байсан. Тэгээд багшилж явахад нь энэ өөрийн нутгийн найзан бийсийн хошуу гэж байсан. Одоо энэ манай Дундгой аймаг шүү дээ. Энээс одоо энэ ноён тэр энэ одооны энэ тугаа тэр тойрын хийлгэх шиг хошууны гол хийдэг. Манай хошууч 20 долоо хийдэг гэсэн. Тэрнийг харьяад тэрний багшилыг сугалдаг сургаж өгдөг нэг хийд байсан. Тэр хийдийн одоо энэ элэгтэй байгаа тэндээсээ нүгээд энэ уран сайхан одоогийн уран сайхан сүмийн наан одоо их хатын чулууны наа ихийн хонхор гэж тэнд очсон байсан. Тэгээ тэр хийд очоод тэнд очоод бол хоёр хийдийн лам нар хоорондоо бас баян дээр зодолдоод ингээ болж өгөхөөс учраас хийдээ нүүдхийн шаардлага гараа. Тэгээ Заваа дамжин одоо энэ урьж ирсэн байгаа юм. Ноён. Тэгээд энэ дээрээ тэр чойрын хийдийг байгуулсан. Тэгээ чойрын хийдийг байгуулсан чойрын хийдийг бол зүгээр нэг тийм шашин мөргөлийн газар биш. Одоо 5 дацантай их сургуулиар бол 5 багцтай тийм одоо том их сургуулиуд байгуулсан. Тэндээ бол одоо тэр эрдмийн толгойд болдог одоо тэр агар магаж данжаа тэгээд хаан гэж толгойд ийм болгосон. Нэг юм авьяа байна. За тэгээ ингээд энд байж байсан 1900 энэ хийдийг бол 1917 онд байгуулсан. Тэгэхдээ 1919 он болтон тэр Богдын дүндэн дахиад гарсан байна. Тэр юу гэхдээ тэр Монгол орнд Бурхны шашин дээр ирсэн тухай түүхийг бичиж гисэн. За тэгээд тэр үгээр бол Заваа дамжин ирээд одоо тэр түүх хүч бүтээрээс одоо ажлын хажуугаар хийж болохгүй. Тийм учраас өөрийнхөө ажлыг одоо хүлээлгэж өгөөд тэгээд тэр түүх хүчийг ажилд орсон. Тэр түүх хүчүүд бол тэр 16 далай намын нүүдлийн номонсон өөрийн тэр өмнө одоо утай гүмбэн Бээжинд явж байхад ирсэн тэр олон номын одоо товчл одоо маш хэрэг болсон гэж өөрөө сүүл одоо тэгдүүлж ярьсан юм байдгийг. За ингээд байж байтал 1921 он гараад ардын хувьсгалын дараа Жанжин Сүхбаатарын тушаалаар одоогийн шинжлэх ухааны академийн суурь судрагчийн хүрээлэн гэдгийг байгуулсан. Тэгээ энэ хүрээлэнд одоо тухайн үеийн одоо эрдэмтдийн хүмүүсийг тоглож байгаа. Тэгээд Заваа дамжин бол тэр хүрээлэнгийн 7 гишүүний нэг болгож ингэж авч тэгээд Заваа дамжин тэнд бол ховор ном цуглуулах төв сансритийг орчуулах их ийм ажлыг одоо хариулах ингэж байж байсан юм байдгийг. За тэгээд 1924 он болж байна. 1924 онд Монгол улсын анхдугаар их хурд оролдож үндсэн хуулийг одоо анхны үндсэн хууль батлах болсон. Тэр үнд одоо судлуурчийн хүрээлэнгээс одоо үндсэн хуулийг зөвлөгөөх нэг хүн өгсөн чинь Заваа дамжин өгсөн байна. Тэгээд Заваа дамжин тэнд одоо зөвлөхөөр ажиллаад тэгээд Монгол улсын төрийн сүлд далбаанд энэ соён бүсгийг оруулсан. Бас нэг ийм гавьяа байгаа юм. За тэгээд
дараа нь 1932 онд хорчоонжин гэдэг чинь орчуулах юм бол Замб ТV-ийн өмөрт зүгийн их Монгол хан орны одоо умыг өгүүлэх шаштар тэгээд шинжилгээ судлагч эртгэн баясгалч гайхамшиг алтан судрагч гэсэн гайхамшиг алтан судрагч гэсэн ийм нэртэй юм байгаа юм. Тэгээ энэ номоор бол бас их алдарсан. Энэ бол зөвхөн шашны түүх биш, Монголын түүхийг цуг бичсэн. Ямар хаадын үед, ямар шашин, ямар хий байгаас ингээд яг одоо хаадын тэр удам тэр байсан ингээд яг бичээтэй энэ Монголын түүх байдаг. Тэгээ энэ сүүл одоо энэс үндэслэж одоо Монголын түүхийг бас одоо амаргал бичсэн байдаг шүү дээ. Одоо бол сүүл дахин хэлэгдээд байж байгаа. За тэгээд дараачийн нэг их том бүтээл нь бол энэ 180 бодод ирэх гэсэн ийм сургаал бичсэн. Энэ бол ихний үзэн сургаал. Энүүгээр Монголын нэрийг дэлхийд дуусгасан. Одоо тэрнээс илүү сургаал одоо гараагүй гарахчгүй байх гэж одоо 14 далайлан бол тэгж одоо айдсан байдаг. Тэгээд гэрхмээр таваад эндийн одоо бүтээсэн бол асар их байгаа. Тэгээд таваад энд бол зөвхөн одоо төвдийн шашны одоо төлтөн төдийгүй өөр олон юу өөр биедээ сурсан. Тэр зурхайг бол яг гоо тэр усан жамбаа гарсан сурсан байгаа. Тэгээд тэр эд үлгийн судлал тэр газар дугаа юм мэдэх тийм юм сурсан. Тэгээд тэрнээс гадна төв цансрын төлөвийг нэвтрүүлгээ сурсны гадна Хятад Орос англи хэлийг бол уншиж ойлгох, хүний яриаг ойлгох хэмжээнд сурсан байсан. Өөрөө бол харин ярих хүнгүүт ярьж чаддаг байсан гэж ярьдаг байсан. Тэгтээ бол зүгээр ойлгоор юм мэддэг байсан гэж иймэрхүү таван хэл мэддэг байсан гэж ингэж ярьдаг юм байгаа. Тэгээд аваад энэ чинь 1937 онд одоо таал төгссөн. Тэгэхээр тэрнээс өмнө бас нэг юм тодорхойлох хэрэгтэй байна. Тэрийг бол өөртөө холбоотой юм. Би яагаад замаар энэ судлаар ажил болсон гэдгийг тэгээд нэг хэлэх гэж байна. Тэгэхээр замаар дамжин чинь тэр тухайн үед Монгол Улсын ерөнхий сайд байсан Амар гэдэг хүний багш нь байсан. Тэрнээс өмнө Судалгын хүрээнд тэр Амартай тул ажиллаж байсан юм байна. Тэгээд аваад эндийн багшийнхаа биечлэр хэл Амар бол өөрийнхөө тэргийг явуулж авахгүй болсон. Тэгээд аваа явахтаа бол өөрийнх нь шав ном чирэн шарав гэж хүн байсан тэр шавтай хэлсэн байгаа. За чи битхөрийн энэ сүм дуган байгуулж ингэж байсан хойд хэлэх хүн манай тэрхүү танайд төрнө. Чи тэрийг олох хэрэгтэй. Тэрүүн хэлэх одоо миний айл дүүрийг өөрийнхөө одоо итгэлтэй нэг дүүд юм уу итгэлтэй нэг шавд хэлэхлээ гэсэн. Тэгээд тэр айл дүүрний юу гэхтэн зэрэг 260 солигдоход бол энэ шашин дахин сэргэн. Тэгээд 260 солигдох хугацаанд 1987 он байгаа юм л да. Тэгээд энэ сэрхэн үед бол энэ чойрын хийдийг тойрч байгаа миний хэдэн гэлэндүү шар цаг нөмөр гэж тэр хийдийг бол хуучин жаригаас өнөхлөөр хийдийг эвлэхтэй бол юу ягараа майдрыг гэрээ. Тэгээд энэ олон жил одоо шашин хүн дээрсэн улсууд майдрыг тийм баяр ёслолын болохгүй хүн цуглахгүй магадгүй гэж юм бич хэлсэн байдгийг. Тэгээд тэрийг бол тэгээд манай тэр номч хүн гаж гэдэг бол миний нагас хүн байсан байна л да. Тэгээд тэр ах бол ирээд одоо ах トゥ гээс сураад байсан чинь тэгээд тэрнээс ах トゥ эцэг одоо ер нь манай тэгээд би нэг ихээс хоёр шалгал төрсөн бай. Тэгээд хоёр байсан намайг жаал гэж үү. Тэгээд тэр шарахыг бол жаал шарах гэж байсан. Тэгээд энэ жаал шалгал гэж манайд нэг хүн байна гэдэг ингэсэн хүнд айдэр бүрцэн хүн байгаа гэдэг. Өө тэр чинь миний нэрний хагас бай. Тэгвэл юм байна гэдэг ингээ болоод тэгээ өөрийнхөө хоёр дүүдүүд хэлсэн байгаа тэр айл дүүрийг. Тэгээ ягаад хоёр дүүд хэлэхээр нэг нь өгчүүд нөгөөг нь хүргэнэ гэсэн юм тий. Тэгээд сүүлд одоо 1987 он гарсны дараа бол тэр манай хоёр ах бол хоёулаа надад тэр айл дүүрийг хэлээд тэгээ би тэр айл дүүрийг авсан учраас дээрээс одоо тэгэл замаад эндгийн юм судлахаас өөр аргагүй болсон. Тийм алдартай хүний айл дүүрийг авсан дээрээс. Тэгээ би өөрөөсөө тэр шашин болсон юм ерөөсөн 100 өргөн нэр маяг одоо эрг хэрэглээс өөр юу ч мэдэхгүй юм шүү дээ. Тэгээ тэр үед манай аймагт Монгол хотны багш төвдөж готов гэж одоо юм байсан. Тэгээ тэр би одоо готов багш бол миний баган гэж хэлсэн юм. Готов багш ирээд хэлдэг дээ. Тэгээ намайг одоо тэгээд ингээд айл дүүр юм айл дүүр би одоо яах вэ гэсэн чинь чи одоо ерөөсөө олдохгүй хоор юм. Чиний цаашаа явах замыг зааж өгсөн байна. Би заваад эндийг намтрын уншиг өөрөө тэгээд төв цуг дээр гаргаад тэгээд заваад эндийг намтрыг шууд өөр дээр тэрийг орчуулад ингэ уншиж өгöd. За тэр айл дүүр надад өгдөө.
지금은 우두술이 아저씨들 네가 아까 처음 것도 양소리 좀 돌보던 게 되게 대루들이 알게 손이 날이 미친 날 갔다 서는 거 같아. 되게 와서 가져온 나무 우리 날이 미친 날 갔을 때 이거 매주했어. 이 말아마 뒤에 못지라스 비인 자와드는 소리가 들린 거 같은 되게 비인 이런 건 아인빈제 그러가네 자흠잘 저리 위에도 저 되게 들는 소하셨도 고친 질이 났지 하면서 그것도 듣자면 되게 허름 허일진이 저리 이때 비했음 내가 허이로만 가는 허이로 미치면 요직인 것 같아 공부가 되게 어떻다 만에 театр 어른보다 또 일자지다 또 만에 된도 주지고 추는 되게 또 어떻게 같이 일자지 되게 театр 때 일자지 쓴 되게 인데 주신 직선 비어도 되게 자와된 게 여기 이렇게 아직 좀 아이미마 되게 자와된 딩빙 멤버 선동 대 다른 도도 허이르면 것도 허이르면 가는 것도 또 자와된 딩빙 직선 좋은 것도 좀 다른지 더 봤음 인단식 나쁜 것은 이니원 미니어터서 또 승님한테 공부해 봤음 비문 자와된 딩빙 배주있는데 저리 세리게싱 자와된 딩 게르 무지게 나이비 무지도 와 봤음다가 다늘 우주는 조금 그때 딩 무지였다 와 좋아 이틀 지리스님 was 나인도도 나이미 밀타비싱 이 무지가 어느 알때 허쳐 있는 게 된도 와 좋아 자 되게 아소히마소 이 아대 내기 했지 자와된 뭐 거기도만 찾아놨으니 어디 임게 되고 고로히 임게 봐 서울만 찾는 게 더 들어 그래서 자와된 지친 아론 히드미트 바가 공무스 야략 선서 괜히 예래 어떻게 메디트 벨트 했어. 팀 선수 넥트. 허일 동안 또 대략 야마처 어떤 아이들 저것도 뭐 다 그두고 있어. 대리기 샤빈 내줄 있어. 어떤 박시로 토린 게 저기 영주 hat 예진 또 호강 발주 hat 호 나트로 다치다 박시로 학단 들이 내기도 있어. 얘는 뭐 어떤 그냥 박시 호 답시 다 그두고 내기고. 허일 동안 야마 박시 뭐를 보지고 두고 있어. 되게 니까 너 많이 때문에 우리가 엄청 되게 부모님 말인데 자 비에 나도 말인지 말는 그 어서 왜 이렇게 옵션 다 받고 그걸 그 약속 되게 말도 쳐 되게 말은 거 이거 이 베이스 자 내가 어떤 저리 이때는 것은 좀 못 지내고 뭐 다른 다 달았어 대리가 또 달성 막 대리선 대리 다른 한테 그래를 매서 허이고 나서 왔어. 그 다른 대리 저리 이때 이로선 허이큰 기도 있는데 했다 갔으 못 지금 대리 학도 다고 대리 달선 되게 대리 약 달선 게 좀 또 다이기 되고 노사란다. 야가 대리 다르게 만들자 지금 위에 왔으면 대리 홍보대로선 저도 그때 얼음 하는 게 이티엄 때 없어. 내가 어떠해서 오늘 미양 갔다 가고 되게 만들자 저 대리 뭐 허르단 딩 대리 이니 냐로 저리 히지 냐로 홍 아가타만 왔다 말고 무슨 데리고 이때 셨다가 딩게 왜 저도 다른 학생한테 때도 얼싸서 있음 얼싸서 이래 만들어서 진지게 했던 시기에 이거 에외로 됐음 내가 또 야가티 외로 됐음 그때 되게 한 맺는 게 한 번 남에게 없어 남에게도 국국이 팀을 이어봤습니다 되게 담바 사서 그 비어 또 인분이 개쩌이는 괜찮나 데리고 왔는데 아롱 했던 줄 따고 없어 되게 스네서도 만나에 이니 기대도 요야 저치가 쪽 쓰고 싶대. 간선도 쪽 쓰는 되게 어떤 이 인이 댄스인데 인물로서 이렇게 되게 어떤 것도 대리야 생각이 다이기다고 비에는 거는 다이기다고는 어디서 그래도 또 주지고 싶다고 줬어요. 그 힘이 또 아주 유명해집니다. 되게 내려가면 들지 다음으로 또 나와 듣는 게 다다리는 거 되게 딱 쏘는 거고 딱 쏘.